Засгийн газар өнөөдөр өнгөрсөн 100 хоногт ямар ажил хийснээ тайлбарлалаа. Тэрээр 30 ажлыг тайландаа дурдсанаас заримыг нь онцлон хүргэж байна. Эрдэнэ төлбөрийг төрийн мэдэлд 100% авлаа. Бүгд найрамдах Солонгос улсаас 500 сая долларын хөнгөлөлттэй зээл авч утаг бууруулахад зарцуулна. Европын холбооны хар жагсаалтаас гарав. Ипотекийн зээлийг төсвөөс санхүүжүүлнэ. Сургууль цэцэрлэгүүдэд агаар шүүгч байршууллаа. За офшор бүсэд хамаарах гадаад улс орны жагсаалтанд Сингапур, Хонконг зэрэг улсуудыг багтаан шинжилэн баталсан зэрэг багтаж байгаа юм а. За харин засгийн газрын тэргүүн дараах ажлуудаа онцолж байна. За энэ 17 онд одоо бид нар бас одоо 500 хөгжлийн банкны 580 сая Америк долларын өрийг одоо бид нар дарж барагдууллаа. За 2018 оны 1 сард бас Чингис бондын 500 сая долларын бондын төлбөрийг одоо бас амжилттай хийж Монгол улсад толгомдоод байсан өрийн дарамтаас одоо бид нар зөв менежмент хийж одоо гарлаа. За энэ бүхэн бол эдийн засаг одоо эрүүлжиж бидний цаашдын одоо эдийн засгийн тогтвортой нөхцөл байдал бүрдэхэд одоо чухал түлхэж болсон ийм арга хэмжээнүүдийг одоо энэ өнгөрсөн хугацаанд авч хэрэгжүүлээ гэдгийг бас та бүхэндээ хэлхийг хүсэж байна. Хөрсгөн засгийн газар үлдсэн бүрэн эрхийнхээ хугацаанд Монгол улсын нийгмийн эдийн засгийн хөгжлийг дараах 7 чиглэлээр тодорхойлж байна. За үүнд нэгдүгээрт эрүүл хүнс буюу дотоодоос хүнсний хэрэгцээг хангах боломжийг бүрдүүлнэ. Эрчим хүчний найдвартай их үүсвэрийг байгуулна. Гуравт зам тээвэр дэд бүтцийг хөгжүүлнэ. Газрын тос боловсруулах үйлдвэр барина. Байгаль орчныг хамгаална. Үндэсний үйлдвэрлэлээ дэмжинэ. Гадаад харилцаагаа өргөжүүлэх бодлого баримтлана. За эдгээрээс минь тэргуунд хүн амын эрүүл мэндэд занал хийлээд байгаа агарын бохирдлыг бууруулахад дараах шийдвэрийг гаргаж байна. 2019 оны 4 сараас эхлээд Улаанбаатар хот руу ахуйн зорилтоор түүхийн нүгс оруулахгүй. Энийг хориглоно. Жилийн өмнө хэллээ. Ард иргэд маань аж ахуй нэгжүүд маань бэлтгэлээсээ хангаараа. 127 цэцэрлэг 93 сургууль бид нар шинээр байрна энэ 2 жилийн хугацаанд. 3 ээлжийн бүх сургуулиуд 2 ээлжинд шилжинэ. Азийн сугалаагаар хүүхдүүд маань цэцэрлэгт очдог энэ байдлыг бид нар таслан зогсоо. Нэг ясандаа Монгол улс бүхэлдээ одоо сургууль цэцэрлэгээр бүрэн хангагдана гэсэн үг. Энэ бол энэ засгийн газрын хийж хэрэгжүүлэх хамгийн том ажлын нэг бас мөн боловсролын салбарт. Засгийн газрын ойрын хугацаанд авч хэрэгжүүлэх нэг арга хэмжээ хувийн орлогын албан татварыг нэг шатлалтаа болгож байна. Энэ намрын чуулган завсарлахаас өмнө буюу эх 10 хоногийн хугацаанд улсын хурлд хуулийн төслийг өргөн барихаар төлөвлөж байгаа гинэ. Нэгдүгээрт эрэгтэй 60, эмэгтэй 55 наснаас өөрийн хүсэлтэд тэтгэврт гарах эрхийг нээж байна. Өөрийн хүсэлтээр. Мөн хөдөлмөрийн хүнд хортой халуун нөхцөлд ажиллагсад 55 наснда олон хүүхэдтэй их 50 наснда хүсвэл өөрийн хүсэлтэд тэтгэврт гарах эрхийг нээхэр боллоо. Хувийн орлогын албан татварын асуудал байгаа. 4 шатлалтай болгосон. За энийг зогсоолоо. Нэг шатлалтай байна. 10%. Мөн томоохон төслүүдийг хөдөлгөхөөр төлөвлөж байгаагаа засгийн газрын тэргүүн онцоллоо. За энэ хүрээнд 5 талхай төсөл дээр 2-3 хувилбар яригдж байгааг уулуурхан сайд тодтогсон юм а. 5 талхай эдийн засгийн эргэлтэнд оруулахын тулд бид түрүүний ярьдаг Хонконгийн хөрөнгөний биш дээр гарах эхний хувилбар олон улсын одоо стандартын дагуу тоглох дүрмээрээ явна. Дараагийн удаа бид дотоодын аж ахуйн нэгжүүдтэй эсвэл хүсэлт тавиад тэдний оролцоог хангаж явах 2 дахь хувилбар. 3 дахь хувилбар бол Оросын холбооны улс юм уу эсвэл бүгд найрамд хятад улстай хамтарч цаашдаа явах гэсэн ийм одоо 3-4 хувилбарыг албан ёсоор одоо яг тооцоололтоогоор нь санд болгож улсын хурл болон засгийн газартаар оруулна гэж бодож байгаа. Ийхүү үлдсэн 880 хоногийн хугацаанд 5 талхай төслийг хөдөлгөж газрын тос боловсруулах үйлдвэр байгуулагдах эхлэл тавигдана. Цэвэрлэх байгууламжийг шинчлэх ажил энэ хавар эхэлнэ. За түүхийн нөөцний хэрэглээг хориглоно. Хог боловсруулах үйлдвэр байгуулна. Баруун 5 аймгийн төвийг нийслэлтэй автозамаар холбох зэрэг ажлууд хийгдэхээр төлөвлөгдөжээ. Эрүүл биетэй саруул ухаан